Тайзарлаа 10 цаг дараа эрт байна. Хамгийн эхэндээ төлөвлөгөө унтах гэж шийдсэн байна. Ажиллаж эхлүүлэх үү, ойлгомжтой штэ. Гэхдээ өчиг турш бас ингэж бодож байсан шүү. Эрүүл амьдрал гэж Google-д хайсан. Гэтэл TikTok дээр 3 цаг гацсан. Дасгал хийх үү? Түр хойшлуулъя. Мотивац хайтал YouTube руу өөрөө осон. Өнөөдрөөс маргааш хүртэл төлөвлөгөө минь л тасалдгүй үргэлжилнэ. Өглөө эхэлнэ. Орой азаа сансангүй маргааш эхэлнэ гэж би дахин дахин хэлнэ. Өнөөдрөөс маргааш хүртэл босно гэд хэвцэн. Өдрийг дууссан. Өөрчлөгдөх ёстой гэдгээ би мэднэ. Гэхдээ өнөөдөр биш, маргаашаас шүү дээ. Цонхны цаана амьдрал хурдтай, гэтэл би цонхны наана унтаж дууссан ч үгүй. Өөрийгөө хөгжүүлье гэдэг бодол. Гэхдээ яагаад ч юм TV remote руу явдаг миний алхам. Хугацаа алдаад боломж байгаагүй гэж тайлбарлана. Өөрийнхөө ирээдүйд дандаа найдана. Хойшлуулалт миний үндсэн хэмнэл. Тиймээс энэ дуугаа ч бас хойшлуулж бичсэн legend. Өнөөдрөөс маргааш хүртэл төлөвлөгөө минь л тасалдгүй үргэлжилнэ. Өглөө эхэлнэ. Орой азаа сансангүй маргааш эхэлнэ гэж би дахин дахин хэлнэ. Өнөөдрөөс маргааш хүртэл төлөвлөгөө минь л тасалдгүй үргэлжилнэ. Өглөө эхэлнэ. Орой азаа сансангүй маргааш эхэлнэ гэж би дахин дахин хэлнэ. Өнөөдрөөс маргааш хүртэл мөрөөдөлдөө би үнэнч хэвээ. Би залхуураагүй, зүгээр л тайван. Зүрх минь хүлээж байгаа, харин би ч бас хүлээгээд байна. Fast this. Цонхны цаана амьдрал хурдтай. Гэтэл би цонхны наана унтаж дууссан ч үгүй. Өөрийгөө хөгжүүлье гэдэг бодол. Гэхдээ яагаад ч юм TV remote руу явдаг миний алхам. Хугацаа алдаад боломж байгаагүй гэж тайлбар. Өөрийнхөө ирээдүйд дандаа найдана. Хойшлуулалт миний үндсэн хэмнэл. Тиймээс энэ дуугаа ч бас хойшлуулж бичсэн legend. Ажил чинь яагаад эхлэхгүй байгаа? Төлөвлөж яагаад? Хэзээ. Маргааш, маргааш итгэж шүү. Өнөөдрөөс маргааш хүртэл мөрөөдөлдөө би үнэнч хэвээ би залхуураагүй, зүгээр л тайван. Цойлхон хүлээж байгаа, харин би ч бас хүлээгээд байна. Өнөөдрөөс маргааш хүртэл төлөвлөгөө минь л тасалдгүй үргэлжилнэ. Өглөө эхэлнэ. Орой азаа сансангүй маргааш эхэлнэ гэж би дахин дахин хэлнэ.